Servus Anno, wie kommt's gekommen? Hermann, jetzt bitte. Margatirten. Och, Margatirten. Чөлөөр үнэхээр гоё харагдчих шүү заа юу? За. Аа, одоо харин үтгэж найзуудаа бүтээлд танилцуулгаад байна уу? Бэлэн. За, тэгвэл найзынхаа бүтээлдээ танилцсан аа. За, энэ хин бэ найзаа? Ээж. Ээж чинь юм уу? Оох, чи ээжийнхаа гүнж болгож зурсан юм уу? Тий. Оо, зурсан биш бүр хаажилсан юм байна шүү дээ. Оох, чи энэ ганцаараа хаажилсан уу найзаа? Ээж төрсийн хайчлаад би өөрөө наасан. Яасан го юм бэ? Хоохон доор нь зүрхнө үд байна. Ээжтэйгээ хайртайгаа илтгэж байгаа юм уу? Тий. Хүүх чиж ээжтэй үнэхээр хайртай бол тээ. Найз бол ямар авьяаслаг юм бэ? Хардаа найзуудаа. Энийг наахаж амт хэцүү байсан уу? Үгүй. Үгүй юу? Аа бас мундаг юм аа найз маань. Харин дараагийн бүтээл нь хүүх найзаа энэ ямар цэцэг юм бэ? Хатгууртай цэцэг ээ? Тийм хүрхээр хатгад юм уу? Тийм. Хүүх ийм ямар цэцэг байд юм болоо найзуудаа та нарыг мэдгүй. Найзаа энэ ямар цэцэг юм? Хаах энэ бас нар зурсан байна тийм ээ? Эмээ маань тарди. Ох яасан мундаг юм бэ? Эмээгийнхэн тайлдаг зүйлсийг зурсан байх нь. Үнэхээр мундаг юм аа найзаа. Та найзаа. Одоо чи тайлан дээр гарахч байна шүү дээ. Аюусаа сайн бэлдсэн үү? Бэлдсэн. За тэгвэл найзаа, Кубускөөм найзын чамд амж төсөөд өөрийнхөө амттай, амин дэмтэй Кубус ундааг бэлгэж байна. Аа найзаа. Баярлаа. Зүгээр ээ. Маргад үтэн. Би чамайг аюусаа багчуудын тайзан дээр урьж байна. Сай. Хөө. Манай нэгэн маш ямар гоё юм бэ? Үгүй. Хөө. Ни бүр хариг татах юм. Хам гөрг юм бэ? Таа гоё юм аа. Надад чамайг хин гэдэг. Маргад эрдэн. Маргад эрдэн найз маань гурван найзтай аваас үзэлхэд биш нү. Бэлэн. Ямар амар аваас үзэлх юм? Тоо, шүлэг, онсог, бүжиг. Хөөх! Магад ирдээ. Би найзыгаа маш их дэмжиж байгаа шүү дээ. За. Найз маань хичээгээрэй. За. Ха, тэгвэл одоо гурлаа найзыгаа шүлгээ сонсго. За тэгье. За найзаа шүлгээ уушаарай. Гурван гэрдэн алт гэйюс ави кэлэн ачтай сайхан итгэлийг кэлэн эрдэн гэйюс ээжи кэлэн энгүй сайхан сэтгэлийг кэлэн нандан гэйюс найзаа кэлэн намаа гэсэн батлыг кэлэн. Хөөх! За манай нэс шүлгээ маш гоё юм шүү. Хин зааж гисэн бэ? Ээж. За ээжди юу гэж хэлмээр вэ? Ээжтэй хайртай шүү. Багштай хайртай шүү. Багш болон ээж сонсоод маш их баярлж байгаа хэрэг тийм ээ. Аха. Ямар мундаг байна шүү найзаа. Одоо гурлаа найзхаа өнсгийн тах уу? Тэгээ. Дуг дугуй чолоосай, дундаа нүхтэй чолоосай, барайд авдаг чолоосай, бахаа ханд тоглох юмсаа тэр юу вэ? Нар. Окей. Дугуй. Окей. Хар. Окей. Шики. Окей. Бүсү. Бүмбүг. Окей. Бүмбүгч бэр жолооч. Окей. Бара. Окей. Хадамгийн бодов. Зөв байна. Вау! Гэтээс юм аа. Айлги. Уурын сохно. Бага. Хай. Хүтүүгийн тэмэг хөнгө үтгэ. Тэр юу вэ? Уур. Окей. Машин. Окей. Аа, замын болов. Окей. Мөр. Окей. Ха, барьчих хүтдэн штий. Заа, за мэдгүй мэнэ. Юу юм аа? Говийн зэрэглээ. Нэри тимиг гэж хамжиг говь гэж таарч тий. Тийм байна. За, одоо харин найзынхаа дуугийн сонсоо бүжгийн мэдгүй. Дуугийн сонсоё. За. Сана сана. Чи нашаа. Сатагунгийн чаттай танилцъя. Дуртас чамайг
ямар нэртэй дуу юм бэ? Санаа. Аа, санаа гэдэг нь их гоё дүн тий. За, найз минь эндээр авьяастык үлээ тийм ээ. Юу яах вэ? За, одоо бүгдээрээ найзынхаа дараагийн мондөг гоё бүжгийг нь хамтдаа үзцгээе. Тэгээ. Арай өөр юм. Аа, нэг мань энэ бүжгийг анаас сурсан. Багшаасаа. Аста мондгоо. Манай нэг л гой бүжг гэдэг шүү дээ. Ингээд авьяастай хөөрхөн нээцгээ бүдээрээ. Гараач юу болох? Тавламын болондаа. Яа, яа, тавламын болондаа. Тав дэмэр. Авьяастай хөөрхөн нээц маань хөрлөлт ирсэн байна. Асараа. Яа. Яаж бүжгэлдэг үг гинэ? Сайн. Ингэснү. За, нээц. Маны зүрх нь ч том болоод зүрх нь ямар мөрөд ямар хүн болохыг мөрөддөггүй. Загор өмсөгч. Оо, сонсчих нь өгдөө. Яаж вэ? Ямар гой мөрөддөг юм бэ, тийм ээ? За ингээ хөрхн нээцгээ одоо азын үйл болон даа яа. Нээ за азын үйл болон маань асуулт асууш заа юу. За. За, анхааралтай сайн сонсоорой. Нээ за азын үйл хэлээ. Хин дээр тарасыг жодчих. Хин гур юу юм хин бэ? Таних уу? За. Э. Хин бэ? Уу хин бэ? Таа. Би яаж үдээ те? За, нэг нь асуултаа асууя заяо. Анхаалтай сайн сонсож байгаарэ. Нэ за. Бороосны дараа гардаг солонго гэж байдэн штэ. Солонго юу н хэдийн өнгөтэй байд юм лаа? 70. Ваа, баяр үргээ. Ямар мундаг юм бэ? Хүүхдүүдийн хаснаа уу? Найд нүстө мундаг хариулж штий. За тэгвэл би дахиад нэг асуулт асууч идэх үү? Маань нэг мундаг болохоор нь асууч идэе юу? Хүүхдүүд бид нэр өштий тийм ээ. Хүмүүс ингэ зам гахтаа юу н ямар өнгийн гэрлээ зам гарах хэрэгтэй байд юм бэ? Нага. Воо, баяр үргээ. Ямар мундаг юм бэ? Юу н энэ зүйлийг нэг ханаас сурсан юм бэ? Ийм мэдлэг Кин заж гсэн. Ээж. Аа, гэрээнэн заж гсэн үү? Алстаа мундаг бай. Гэтэ найз маань асуултанд амжилттай сайн хариуллаа. Ингээд найзгаа бүгдээрээ бэлгтээ дод уу дээврийа. За би бэлгтээ дод уу хэлүүлье. Цараа. За найз нэгээс 10 хүртэл таа байгаа шүү заяа. За найз маань нэг тоог нь сонгоорой. 10. За 10-ийн тоог хамтдаа сонгоё. Вау! Баяр үргээ. Найд мань өстой мундаг байна. Найд та гоё. Ийм гоё хамтлаг бэлгийг гаргалаа. Бэлгийг өстой штий. Дуртай. За хамтрагын итерээ заа юу? За. Хүтдээ. Найд мань өстой мундаг авьяасаа авьяасаа болон мэдлэгээ бид өст үзүүлсэн шүү дээ. Ингээд найзгаа бүгдээрээ тайлан дээр нь ерөн үргээ. Вау! Хай өнөөгөө найз та үнэхээр мундаг байна шүү. Зэгүүр толон бидэгтэй байгаа маш сайн дуусглаа. За, чи ер нь бүжигч болохыг хүсдэг үү? Тий. А тэгвэл ирээдүйд
мундаг сайн бүжигчин болоорой заяо. Бас хөрлөг хөтөлбөрийн өндөр зэндэр амжилттай хүсэж байна. Баяртай. Баяртай.